За, сайн байна уу? За, сайн явж ирсэн үү? Сайн, сайн ажил сайн уу? Сайн, сайн. Миний бие болохоор Конио их сургуулийн нөхөн үржихүйн тасаг дээр чихрийн шижинтэй эмэгтэйчүүдийн нөхөн үржихүйн асуудалд адипонектин нөлөөлөх нь гэдэг сэдвээр докторын зэрэгээ хамгаалсан. Одоо болохоор би яг доктороо хамгаалаад нэгдүгээр хэлбэрийн чихрийн шижинтэй одоо хүүхдүүдийн, ялангуяа одоо эмэгтэй хүүхдүүдийн үргүйтэл дээр одоо илүү их одоо судалгаа хийж төслийн удирдагчаар ажиллаж байгаа. Амжилтын амт нэвтрүүлгийн шинэхэн дугаар та бүхэнд маань хүрэхэд бэлэн боллоо. Цагийн нарийн менежмент, сахилга бат, тууштай хөдөлмөрч зангаараа бусдыгаа үлгэрлэж цаг үетэйгээ зэрэгцэн олон ажлыг амжуулж яваа. Үсгэлэнт бүсгүй, хөөрхөн хүүгийн хариуцлагатай ээж, ханыхаа халамжит гэргий түүний үзэл бодол, за туршлагаас нь хамтдаа хуваалцъя. Солонгост ажиллаж амьдарч буй монголчууд төдийгүй гадаадад мөрөөдлөө бүтээхээр зорж буй хүн бүхэнд урам зориг өгөх энэ дугаарыг хамтдаа хүлээн авч үзээрэй. Конян гэдэг их сургуулийн эмнэлэг. Нийт нэг 1000 гаруй одоо өвчтөн нэг дор хүлээж авах хүчин чадалтай. Тэгээд Тэжондоо бол одоо сүүлийн үед ранкаараа нэлээн тэргүүлж байгаа. 3 дугаар, одоо монголоор бол нэг 3 дугаар шатлалын эмнэлэг юм уу даа. Тэгээд дотроо ингээд их сургуультайгаа эмнэлэгтэйгээ эмнэлгийн бас яг нөгөө био анагаах нь нэг дор яасан цэвэрлэхүүнээс хамтдаа эмнэлгийнхаа бүх одоо мэргэжлээр бэлтгэдэг тийм сургуулийн эмнэлэг. За, энд ажиллаад хэр удаж байна? За, би энд 2020 оноос хойш 20 онд болохоор яг одоо уушиг судлалын тэнхимд нь ажиллаж байгаад одоо юуныгаар судлаачаар ажиллаж байгаа. Тэгээд 2022 оноос сая 25 оны хооронд болохоор нөхөн үржихүйн тэнхимд нь доктор хамгаалаад одоо болохоор зэрэг хүүхдийн дотоод шүүрлийн тэнхимд нь ажиллаж байна. Энэ эмнэлэг дээр монголчууд хэр их ирж байна? Монголчууд ер нь бол ирнэ. Гэхдээ яг бүр нэн шаардлагатай, одоо хагалгаанд орох шаардлагатай, хавдартай, гэмт гэмтсэн ч юм уу те. Тиймэрхүү нэлээ хүнд хүмүүс ирдэг. Их сургуулийн эмнэлэг болохоор. За, энэ хэсэг болохоор одоо манай эмнэлгийн өвчтөнгөө одоо хүлээж авах, бүртгэл үүсгэх те, хаашаа хаашаа явуулах уу гээд одоо чиглүүлэх ийм хэсэг байна. Тэгээд энэ хэсэг нь гурван хэсэгтэй. Энд болохоор төв хэсэг нь, тэгээд цаашаагаа хоёр дахь хэсэг нь тийчээ. Тэгээд гурав дахь нь нэлээд цаана байгаа. Одоо хоёулаа болохоор яг шинэ хэсэг дээр нь явж байна. Энэ 2023 онд энэ шинэ хэсэг нь одоо ашиглалтанд орсон. Тэгээ манай эмнэлэг болохоор 1992 онд анх үүсгэн байгуулагдчихсан. Одоо үүсгэн байгуулагч нь одоо болтол гоё амьд сэрүүн байдаг, айгу мундаг хүн байдаг. Тэгээд энэ болохоор одоо өвчтнүүдийн цусны шинжилгээ болон биохимийн шинжилгээнүүдийг одоо авдаг энэ хэсэг байгаа. За, энэ хэсэг болохоор одоо тухайлбал яг шинжилгээ авдаг нийтдээ 5 хэсэг байдаг манай эмнэлэг дээр. А энэ болохоор шинэ хэсэг нь тэгээд өвчтний одоо цусны шинжилгээг энэ хэсэг дээр авдаг. Ингээд цаашлах юм бол X-ray, одоо төрс оношилгооны тасаг байна. Ер нь бол энэ хэсгийг лабораторийн одоо хэсэг гэж ойлгож болно. За, тэгээд би энэ хэсэгт аймар дуртай. Хүмүүс ирэхээр аймар их нөгөө ингэж танилцуулдаг. Тэгээд энэ болохоор Ким Хүсү гээд <coughs> манай одоо энэ их сургуулийн үүсгэн байгуулагч ийм хүн байдаг аа. Тэгээд одоогоор энэ хүн маань одоо <coughs> 90 хэдэн настай. Тэгээд одоо ч ингээд амьд сэрүүн байдаг. Энэ хүн маань болохоор ер нь бол нүдний эмч мэргэжилтэй. Тэгээд Америкт нүдний эмчийнхаа интерн болон резидентийг хийсэн учраас ер нь бол гадаад эмч нарыг маш их дэмждэг. Тийм ч учраас бас би ингээд байж байгаа байх аа гэж бас боддог. Тэгээд манай эмнэлэгт ер нь бол бас Орос орчуулагч, мөн одоо хятад орчуулагч гээд байдаг. Тэгээд монгол орчуулагч эд нар маань авдаггүй. Янз бүрийн шаардлагатай бол намайг дуудчихдаг болохоор тэгдэг байх. Тэгээд манай одоо энэ үүсгэн байгуулагч маань өөрийнхөө бүр ингээд хийсэн бүтээсэн зүйлээр гоё бүр том музей гаргачихсан байгаа. Тэгээд тэр музей нь одоо хаачихсан байх аа. Тэгээд энэ бүх хийж байсан энэ нөгөө дэвтэр мэвтрээ ингээд гаргачихсан. Айгуу тийм мундаг хүн байдаг. Тэгээд анхлан болохоор энэ хүн маань одоо. Аав ээж хоёрынхоо гэрийн буйран дээр анх одоо дунд сургуулийг үүсгэн, Нунсаанд одоо дунд сургуулийг үүсгэн байгуулаад, дараа нь ахлах сургууль, тэгээд их сургууль, их сургуулийнхаа эмнэлэг гээд ингээд ийм гоё нөгөө бүтээн байгуулалтуудыг хийсэн. Тэгээд энэ хүний одоо бүтээн байгуулалтын талаар энэ гоё мэдээлэл байдаг. За, энэ хэсэг бол одоо яг миний одоо ажиллаж байгаа хэсэг байна. Би болохоор одоохондоо амбулаторт сууж байгаа. Тэгээд миний би болохоор Конио их сургуулийн нөхөн үржихүйн тасаг дээр чихрийн шижинтэй эмэгтэйчүүдийн нөхөн үржихүйн асуудалд адипонектин нөлөөлөх нь гэдэг сэдвээр докторын зэрэгээ хамгаалсан. Тэгээд ер нь бол бас яг хүний нутагт байгаа хүнд бас асуудлууд зөндөө гарна штэ. Миний одоо үндсэн мэргэжил маань хүүхдийн эмч мэргэжилтэй. Тэгэхдээ надад хүүхдийн эмчээрээ ажиллах таатай боломж тэр болгон тохиодоггүй байсан. Тэгээд би дандаа лабораторид ер нь бол ажилласан. Мөн одоо том хүний салбар дээр бас ажилласан. <laughs> 괜찮습니다. 네, 네. Тэгээд энэ манай сувилагч нар аягүй хөөрхөн. Тэгээд одоо болохоор би яг доктороо хамгаалаад, нэгдүгээр хэлбэрийн чихрийн шижинтэй одоо хүүхдүүдийн, ялангуяа одоо эмэгтэй хүүхдүүдийн үргүйтэл дээр одоо илүү их одоо судалгаа хийж төслийн удирдагчаар ажиллаж байгаа. Тийм учраас одоо надад бас хүүхдийн салбарт ажиллах таатай боломж гарч ирсэн. Тэгээд хүүхдийн дотоод шүүрлийн профессорыг одоо дагалдангаа хүүхдийн нэгдүгээр хэлбэрийн чихрийн шижинтэй тэр хүүхдүүд маань мэдээж том болсон кросспектинг судалгаа хийж байгаа. Тэр хүүхдүүдийнхээ одоо амьдралын туршид гарсан тэр өөрчлөлтөн дээр анализ хийхэд ийм дүн шинжилгээ хийгээд эсийн түвшинд одоо судлахаар төлөвлөөд одоо ажиллаж байгаамаа. Хүүхдийн өсөлт хөгжилтөн дээр одоо маш их анхаарч point хийх болсон. Тэгээд манай эмнэлэг болохоор яг хүүхдийн өсөлт, хүүхдийн өсөлтийн хоцрогдол, мөн одоо бэлгийн бойжилт эрт эхлэх тал дээр илүү их одоо анхаардаг. Тэгээд одоо хүүхдийн ясны нас болон одоо дааврын өөрчлөлт хэр байна, одоо өнчин тархинаас ялгарч байгаа дааврынх нь нийт одоо хэмжээ хэр байна гэдэг дээр илүү их одоо анализ хийж ажилладаг. Тэгээд миний би ч гэсэндээ яг хүүхдийн дотоод шүүрлийн тасагт ажиллаж байгаа эмчийн хувьд тэр тал дээр илүү их одоо фокуслж уншиж мэдэж суралцаж ажиллаж байгаа ийм хүн байна. Яг нөгөө анагаахын төв сургууль нь тэр нь офис нь, за ингээд энэ оюутны байр, оюутнуудын байр нэдэг. За энэ болохоор одоо генетикийн чиглэлээр сурж байгаа. Тэр болохоор микробиологийн лаборатори нь. За хоёулаа болохоор ийшээгээ очиж үзье. Тэр нөгөө сая манай одоо үүсгэн байгуулагчийн маань хийж бүтээсэн музей байхгүй юу? Тэр бас хийвэл гоё байх. Би тэрэнд 3 жил амьдарсан. <laughs> Бараг амьдарсан. Бүр нөгөө манай эмнэлэг, манай сургууль дээр ирсэн бараг зочин болгонд харуулдаг газар нь байхгүй юу? Энэ одоо онгорхой нүг байна уу? Асуугаад. За энэ нөгөө манай үүсгэн байгуулагчийн маань одоо ингэж хийсэн уншиж судалж ирсэн номнуудынх нь талаар одоо хийсэн юм номын сан байгаа. Тэгээд би бас энд намайг зориод ирсэн хүмүүсийг харуулах их дуртай. За миний хувьд болохоор миний үндсэн мэргэжил маань хүүхдийн эмч мэргэжилтэй. Тэгээд би 2008 онд одоогийнхоор бол Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль, тэр үеийн одоо эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийг 2008 онд одоо төгсөж байсан. За тэгээ сургуулаа төгсөөд дараа нь хүүхдийн эмч болоод 2011 оны 9 сард одоо бүгд найрамдах Солонгос улсын Пусан хотод байрлах Инжээ их сургуульд одоо анх доктороор сурах гээд ирж байжээ. За тэгээд бас яг 15 жилийн хугацаанд бас амжилттай зүйл ч байсан, бас одоо бүтэлгүйтэх, урам хугарах, одоо шантрах үеүд ч бас зөндөө байсан. За тэгээд Инжээ их сургуулийн бодисын солилцооны хам шинж зүрх судасны төвд одоо 6 жилийн турш лабораторид нь суралцаад ажиллаж исэн. А гэхдээ би доктороо бас хамгаалж чадаагүй. Энэ шалтгаан маань бас одоо маш олон хүчин зүйл одоо нөлөөлсөн гэж дараа нь хожим нь ингээд харж байна. Тэгээд тухайн үедээ болохоор маш их гомдол, цөхрөл, нулимс бол байсан. Ер нь яг би профессорынхаа хамгийн анхны. Докторын оюутан болж ирсэн. Тэгээд ирэх ирэхдээ гадаад оюутан, докторын оюутан болоод ирсэн нь одоо тэр хувьд хүний хувьд ч гэсэндээ одоо ингээд эргээд харахад туршлага багассан, туршлага нь бас багассан болов уу гэж одоо хардаг. Тэгээд тэр хүний одоо яг удирдлагын доор сурж исэн магиструуд нь бол төгссөн боловч яг докторууд нь бүгд одоо төгсөж чадаагүй. Нийтдээ одоо надтай нийлээд 6 хүн яг сургуулаа төгсөж чадаагүй тийм гунигтай дурсамжтай болж үлдсэн. Тэгээд манай профессорын хувьд болохоор яг төслийн мөнгө одоо эдсэн хэргээр те бас шүүх цагдаад болж зөндөө асуудал болж яваад, а намайг одоо өөр профессоруудад шилжүүлэхгүй гээд гарын үсэг зурж өгөхгүй, яах нь мэдэгдэхгүй тийм хүндхэн үеийг би давж исэн. Хожим нь ээжд нь ч гэсэн хэцүү байсан. Би ийм одоо асуудал дунд ийм амжилтан дундуур ингэж явсан. А тэгсэн ч гэсэн би та гурвыг өсгөхийн зэрэгцээгээр одоо доктор ингэж хүний нутагт ийм хэцүү зүйлүүдийн дундуур явж ээж нь докторийн зэргийг авсан шүү гэж хэлэхийг аймаар хичээсэн учраас энэ хүртэл ингээд явсан. А мөн дээрэс нь миний хань намайг маш их дэмжсэн. Үнэхээр ингээд болиод те яг Солонгос одоо монголчуудын ярьдгаар мөнгө хөөж болох байсан. Тэгээ ингээд одоо энэ 15 жилийн хугацаанд одоо ажиллах ч юм уу эсвэл бизнес хийх ч юм уу те энэ ингээд эдийн засгийн хувьд мөнгө санхүүгээр бодох юм бол маш асар их мөнгө ингээд хуримтлуулж болохоор байсан. А гэсэн хэдий ч одоо бид хоёр бол эрдмийн одоо мөрийг хөөсөн. Түүний түүх бол зүгээр нэг амжилтын тухай биш. Харин зорилготой хүн хаана ч хөдөлмөрлөж чадвал амьдралаа өөрчилж болдгийн тод жишээ юм аа. Амжилтын ард нуугдсан алдаа оноо, уналт босолт, тэсвэр хатуужил, гэр бүлийн дэмжлэг ямар үнэ цэнтэй байдгийг энэ нэвтрүүлгээс та бүхэн мэдрэх болно. Нөхөр маань намайг үргэлж одоо дэмжиж, чи сурах ёстой. Чи ямар чадаагүйдээ доктороо ингээд хаяж байгаа биш штэ. Ингээд чи ганцаараа юм болоогүй штэ. Чамтай хамт ингээд байсан 6 хүн ийм асуудалд орсон биш штэ. Чи харин яг ямар хүн бэ гэдгээ ингээд энийг ингээ хаяхгүйгээр харуулах хэрэгтэй. Өөр сургууль хай, өөр зүйлийг ингээд эрж хай гэж маш их урам өгсөн. Тэгээ маш их бид хоёр хамтдаа залбирсан. Тэрний маань одоо хүчин чармайлтаар би бас яг энэ эмнэлэгт ингээд ажиллах боломж олдсон гэж бас их боддог оо. Тэгэхээр тэрнээс биш би ингээд өөрийнхөө аймаар мундагтаа тий биш ингээд одоо юу гэх юм өдөр шөнөгүй хичээлээ уншаал солонгос хэлэндээ сайн болохоороо би ингэсэн болохоороо гэж би хэзээ ч бол хэлэхгүй. А энэ зүйл бол зүгээр л хичээсэн, тууштай байсан. А тэгээд би одоо хүүхдүүддээ зөв үлгэр дуурайлал болохыг л одоо хүссэн ийм энгийн жирийн монгол ээж байна. Одоо энэ хүн чинь ингээл нэг өөрийнхөө хийж бүтээсэн хамаг юмыг ингээл одоо бүр аймаар мундаг байгаа зэн хийсэн энэ ном мом ингээл өөрийнхөө бичиж тэмдэглэсэн энэ глаукома гэдэг энэ нүдний эмч байгаа шүү. Тэгээ өөрөө их гольф тоглох дуртай хүн байхгүй маань хүн. Одоо болохоор бассейндаа бас сэлдэг. Манай эмнэлэг чинь бас бассейнтай. За тэгээд миний хувьд бас яг энэ Солонгос улсад энэ коньяк сургууль дээр одоо ажиллах тийм таатай боломж олдсныг одоо ашиглаад гэх юм уу. Ямар ч байсан ингээд энэ хугацаанд ингээд харахад манай монголчууд маань одоо ялангуяа манай Тэжон хотод маш олон одоо визгүй тий ингэж хэлж болох уу? А визгүй монголчууд одоо маш ихээр ажиллаж амьдардаг. Ер нь бол яг нэг үгээр хэлэхэд манай монголчууд Солонгост бол маш их одоо визгүйгээр ажиллаж амьдардаг орн шүү дээ тий. Тэгэхээр тэр хүмүүсийг ингээд харахад миний зүрх сэтгэл юун дээр их өвддөг вэ гэхээр маш олон хүмүүс ингээд өөрийнхөө бүх одоо боломж бололцоог ингээд ашиглаад ажиллаж амьдраад дараа нь ингээд өвчтөй болцоодог. Нутаг ингээд буцахдаа өөрийгөө энэ 5 6 жил байхдаа нэг ч удаа бие үзүүлээгүй Монголд очиод яхаараа ходоодны хавдартай, элэгний хавдартай, хавдрын сүүлийн шатанд орцсон гээд маш олон ийм асуудлууд байдаг. Тэгээд би энэ зүйлийг ингэж хараад эмч хүнийхээ хувьд за энэ зүйл дээр хэдийгээр ийм хүний нутагт боломж бололцоо байхгүй ч гэсэндээ ямар ч байсан энэ зүйлийг ингээд хэлээд үзье гэж бодсны үндсэн дээр одоо энэ эмнэлгийнхаа удирдлагуудад хэлээд явуулын эмнэлэг төслийг бас ингээд зөвхөн монголчуудынхаа дунд одоо хэрэгжүүлж байгаа. Тэгээ уг төслөөр би одоо нийтдээ 3 жилийн хугацаанд одоо Бүгд Найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчууддаа хүрэхээр 10 гаруй одоо хотоор явсан байна. Тэгээд нийтдээ 1000 гаруй одоо монголчуудыг урьдчилан сэргийлэх үзлэг шинжилгээнд одоо хамрагдсан. Тэгээ миний хувьд болохоор зэрэг би өөрийнхөө үзлэгийг л одоо үнэгүйгээр монголчууддаа мэдсэн сурснаа өгөх одоо боломжтой. А бусад зүйл нь болохоор зэрэг тодорхой хэмжээний өртөгтэй байдаг. Тэгээд заримдаа манайхан намайг их загнадаг. Энэ чинь төлбөргүй мөө? Ингээ яагаад ингээ үнэгүй биш байгаа ингээд тэгдэг. Одоо тухайлах юм бол аягүй их одоо тийм сайн дурын үйл ажиллагааны байгууллагууд байна штэ тий. Тэр чинь болохоор зэрэг нөгөө ингээд улсаас нь одоо хангаж байгаа тий. Төсөл мөнгө ингээд орж байгаа, их хэмжээний мөнгө ингэж явагдаж байгаа. А миний хувьд болохоор Монгол жирийн нэг эмчтэй монголчууддаа яг монгол хэлээрээ тэднийхээ бас өвдөж байгаа зовж байгааг ойлгоод сэтгэл зүйн зөвлөгөөг өгөхийн зэрэгцээгээр эмнэлгийн одоо тусламж үйлчилгээг, урьдчилан сэргийлэх тусламж үйлчилгээг хүргэе гэсэн тийм зорилгоор энэ явуул эмнэлэг хийж байгаа. За энэ болохоор зэрэг ямар ямар үйлчилгээ байдаг вэ гэхээр цусны шинжилгээнүүдийг авдаг, цусны дэлгэрэнгүй шинжилгээ, биохимийн шинжилгээ, шээсний шинжилгээ, одоо <clears throat> зүрх судасны эмчийн үзлэг, зүрхний цахилгаан бичлэг, эмэгтэйчүүдийн эмчийн үзлэг, мазо, хүүхдийн эмчийн үзлэг гэх мэт ингээд нэлээн өргөн хүрээг одоо хамарч явдаг. Тэгээд нэг явахдаа одоо 3 машин явдаг. 3 карнивал явдаг. Тэгээд энэ эмнэлгийнхаа одоо яаралтай үед үзүүлэх тэр багаж тоног төхөөрөмжийг нь бүгдийг нь аваад явдаг гэсэн үг. Тэгээд эхлээд бол Солонгос эмч нартай явдаг байсан. А тэгэхээр зэрэг өөрөө хүнээ үзнэ, дээрэс нь орчуулгаа хийнэ, нэг бол орчуулагч авч явна гэж асуудлууд гарч исэн учраас одоо сүүлийн нэг жилийн хугацаанд бол яг ингээд Монгол бас эмч нараа урилгаар авчираад одоо эмэгтэйчүүдийн эмч нүү, юуны эмч нүү гээд тэр эмч нараа авчираад одоо limited лиценз гэж бас байдаг. Манай эмнэлгээс одоо гаргадаг. Яг хууль зүйн хүрээнд нь limited лиценз гэж одоо авч яваад тэгээд одоо үзлэг эмчилгээг хийдэг байгаа. Тэгээд эмчилгээ ч гэсэндээ яг мөн одоо Конья их сургуулийн эмнэлгээс бас ингэж гардаг. Тэгээд бүх одоо эмээ аваад хүмүүст одоо яг шаардлагатай үзлэгээ хийлээ, оношиллоо, эмчилгээг нь яг тэр тухайн үед нь бас ингээд өгөөд явдаг ийм үйлчилгээг одоо үзүүлж байгаа. Би энд чинь ингээд профессортойгоо хамт суудаг юм аа. За одоо ингээ үзлэгийн цаг дууссан байгаа учраас тайван чөлөөтэй бас байж болохоор байна. За ажлын хичээлийн үед гайгүй шүү дээ, ингээд үдээс өмнө, үдээс хойш гэсэн ийм үзлэгүүдэд хуваачихдаг байхгүй. Тэгээд үдээс өмнөх үзлэг нь болохоор 8:30-аас эхлээд 12:30 гээд дуусчдаг. Тэгээ хоолндоо орчоод ер нь бол өдөр болгон эмч нар тодорхой хэмжээгээр хурал зөвлөгөөн конференц гээд явцдаг. За тэгэнгүүтээ ажил дууслаа гэхэд одоо вэрэ дээр амбулатори дээр ажил дууслаа гэхэд дээшээгээ одоо профессор болгон өөр өөрийн гэсэн өрөөтэй. Тэгээ тэр өрөөндөө одоо сүүлийн үеийн судалгаа шинжилгээнүүдийг уншина. А миний хувьд болохоор зэрэг би резидентүүдтэй өрөөтэй. Тэгээд нэг өрөөнд одоо резидентүүд тэгэхээр 6 хүн суудаг. Тэгээд зургуулаа бас ингээд амарж мамардаг, унтчихдаг тийм өрөөтэй. За манай гэрт тавтай морил. За манайх ингэж Лхагвадорж гэдэг айл байна. Тэгээд манай нөхрийг Шагдарсүрэн овогтой Лхагвадорж гэдэг. За энэ бид хоёрын хуримын зураг байна. Тэгээд бид хоёр одоо хожим хуримаа хийсэн. Солонгост ирээд 2014 онд хуримаа хийсэн. Тэгээд хуримаа хийхдээ бас эх орондоо ээж аав дээрээ очиж хийнэ гэж Монголдоо очиж хийж исэн зураг маань бас байна. За энэ зураг болохоор манай хадам ээж аав хоёр зуруулж манайх руу явуулсан. Тэгээд монгол хүмүүс юм чинь хоймортой гоё Монгол эх орныхоо нутгийнхаа зургийг ингээд залгээ гээд ингээд энэ зургийг гоё зураачаар зуруулж явуулж исэн ийм зураг байна. За энэ болохоор манай Монгол улсын төрийн дуулал. Тэгээ Монгол айлд бас ийм төрийн дуулал маань байх ёстой болов уу гэж бас боддог. Тэгээд бид хоёрын хуримаар манай нөхрийн 10 жилийн ангийнхан өгч байсан шиг санагдаж байна. Тэгээ бид хоёр ер нь бол нэлээн бас тийм эх оронч үзэлтэй, бас монголоороо бас их ярихыг хичээдэг,. Хүүхдүүддээ ч гэсэндээ Монгол өв соёлоо үлдээхийг хичээдэг тийм одоо гэр бүл байна. За, манай ам бол тавуулаа. Тэгээд гурван сайхан одоо хүүтэй. Тэгээд энэ зураг болохоор том хүүгээ 16 нас хүрэхэд нь дурсгал болгож авахуулж исэн. 16 насных нь одоо Монгол улсын иргэн болоод иргэний үнэмлэх авахын гоё насан дээр нь гэж зориулж авч исэн. Тэгээд миний том хүүг Аз Зоригл гэдэг Лхагвадорж овогтой Аз Зоригл, дунд хүүг маань болохоор Ухаан Заяа, а бага хүүг маань болохоор Төгсөтгөл гэдэг ийм одоо гурван хүүгийн эцэг эх болсон бид хоёр. А энэ зураг болохоор ёстой жинхэнэ залуу насны зураг. Дунд хүүгээ одоо яг нэг нас хүрч байхад нь Ухаан Заяаг нэг нас хүрч байхад нь нөгөө Солонгос чинь нэг юм зургийн студид нөгөө авахуулаад байсан шүү дээ. Нөгөө жирэмсэн байхдаа авахуулаад яг нэг нас хүрэхэд нь бас ингэж дурсгал болгож авахуулж исэн. Тэгээд үүний дараа Төгсөтгөл төрж исэн. Тэгээд одоо энэ зургийг харахаар Төгсөтгөл би хаана вэ гэдэг. За, энэ өрөө ингээд миний ажлын өрөө. Манай нөхөр 2019 онд Пусаны их сургуулийн эрчим хүчний тэнхимд одоо эрчим хүчний доктор цолыг хамгаалж исэн. Би 25 онд хамгаалсан. Гэхдээ нөгөө яг хамгаалалт маань дипломоо гардаж авах ёслол 26 онд болсон. Тийм, тэгээд бас Коньяк сургуулийн нөхөн өрчгүүн тэнхимд одоо 3 жил суралцаад анагаах ухааны доктор гэдэг цолоо одоо авсан. Өө, тэгэл нөгөө Солонгост 15 жил амьдрахаар чи юу эсэх хийх юм чи бид хоёрын цуглуулсан зүйл бөө ном. Тийм бүр багтахгүй, зарим нь веранда дээр байгаа. Тэгээд яг ойр хэрэглэх юугаа болсон. Тэгээд энэ хамгийн эхнийх нь нөгөө Солонгос чинь доктор өдр хамгаалахаар ийм ном яадаг штэ, хатуу хавтастай. Тэгээд энэ 2020 онд юм байна штэ лавга. 2020 онд яг энэ чиглэлээр биомасс сайжруулсан нүүрс чиглэлээр одоо доктор хамгаалсан. Тэгээд сайжруулсан нүүрстэй одоо манай өөрийнхөө Монголын Багануур болон Шивээ овоо налаахын нүүрсийг сайжруулах тал дээр төсөл бичээд тэгээд нэлээд том ажил болоод тэгээд Пусанаас доктороо хамгаалангуутаа одоо Тэжэн хотын эрчим хүчний төвд постдоктороор ирж ажилласан. Тэгээд уул нь корона гараагүй байсан бол яг нөгөө Багануурын нүүрсийг сайжруулсан чиглэлээр солонгосчуудтай хамтын төсөл хийхээр төлөвлөж исэн боловч яг үнэндээ тэр дээд дарга нарын л асуудал болсон юм шиг байгаа. Яг нөгөө надад ямар ашигтай юм гэдэг л зүйл гарсан юм шиг би ойлгосон. Гэхдээ яг сайн мэдэхгүй байна. Тэгээ манай нөхөр чинь өөрөө айгүй тийм юу байгаа зү ярих дургүй байгаа зү. Уул нь өөрөө яривал нэлээ юм гарна. Тэгээд би ярихгүй гэдэг байна л та. Ямар ч тэр сайжруулсан нүүрсээр хамгаалсан. За, тэгээд энэ болохоор сая ингээд 26 онд би одоо чихрийн шижин болон адипонектин жирэмсэн үеийн одоо жирэмсэн хүнд болон одоо үр хүүхэрлэлд нөлөөлөх нь гэдэг ийм сэдвээр одоо докторын зэрэгээ хамгаалсан. За, тэгээд эд нар болохоор ингээд яг хамтдаа ингээд суралцж исэн гадаад найз нарын маань бас солонгос найз нарын маань бас ингээд доктор хамгаалсан, магистр хамгаалсан бас энэ юунуудыг бид хоёрт өгч исэн зүйл ингээ гоё дурсгал болгоод хүндэтгээд авцсан байна. За, эд нар болохоор дандаа л миний анагаахын номнууд байгаа. Тэгээд би бас нөгөө монгол эмч учраас монголоороо ингээд унших, монголынхоо үг хэллэгийг мартахгүй байхыг аягүй хичээдэг. Тэгээ англиар уншаад, солонгосоор уншичаад бас монгол бас номоо хааяа ингээд жоохон завтай үедээ жоохон нүд гүйлгээд те. Тэгээ харахаар надад нэг гоё амралт олж байгаа санагдаад шээ. Тэгээд яг энэ дундаас сая нүдэнд бас ингээ харагдлаа. Одоо хүүхдүүддээ нөгөө монгол хэлийг аягүй сурахыг хичээдэг гэсэн ш те. Тэгээд анх ингээд нөгөө том хүүдээ тэр үед өстой жинхэнэ завтай ч аж залуу ч аж гэдэг шиг нэг хүүхэдтэй байсан. Биш ээ, манай бага гарцсан байсан. Дунд гарцсан байсан. Тэгээ хоёр хүүхэдтэй болохоор бас арай илүү анхаардаг байсан. А мөн дээрэс нь бид хоёр Пусанд байхдаа оргил ухаан гээд Монгол цэцэрлэгийг монгол хүүхдүүдэд зориулж ажиллуулдаг байсан. Тийм болохоор бас манай хүүхдүүд ингээ монголоороо ярьдаг байх. Яг монгол багштай байсан. Тэгэхдээ ингээд хүүхэддээ ном унших арга барилыг сургаж бас дэм хүүднээс ийм номын солонгос ном уншуулад. Тэгээд яг энэ уншсан ном дээр нь анализ хийлгээд яг ийм монгол номыг бас ингэж хийлгээд зургийг нь бас ийм зураачаар бас зуруулаад тэгээд ингэж бас хийлгэж байсан нэг ийм ном нь байдаг۔ Тэгээ нэг 20 цуврал ном. Тэгээ мөнгө санхүүгийн юунаас болоод 6 цувралыг ингээд энэ чинь хатуу хавтас чинь бас аягүй үнэтэй юм билээ. Тэгээд ингээд одоо энэ гэнгүүт шүдээ угаая гээд 5 дугаар цуврал нь ингэнгүүт ингээд 6 дугаар цуврал нь те. Ингээд бас хүүхдүүдэд цэцэрлэг сургуулийн өмнөх насны хүүхдүүдэд зориулж энэ номыг ингээд хийж байсан. Тухайлбал энэ ингээд цэвэрхэн боллоо гээд хогоо нөгөө нэг ялгаж хаях талаар ямар ач тустай юм. За энэ нь болохоор байгалийн бохирдол гээд одоо ямар ямар зүйлүүд бидний одоо байгалийг бохирдуулж байгаа нь те сайн байна уу гэдэг чинь одоо ингээ хүнтэй мэндлэх талаар те найз нөхдөдтэйгөө ахмад хүмүүстэй яаж мэндлэх үү гээд намайг суулгаач гэдэг нь одоо ингээ найзуудтайгаа хамтдаа гоё ингэж эвтэй найртай нөхөрлөх талаар ингээд хүү маань 12 настай байхдаа ингээд зохиож байсан ном нь байна. Тэгээд яг үнэндээ би чинь нөгөө эмч хүн учраас маркетинг аягүй муу ээжээ. Тэгэл аягүй их ном нь ингээд байж байдаг. Уул нэг бас 20 цуврал нь одоо ингээд 14 цуврал нь бас бэлэн байгаа. Тэгээ хэвлүүлж амжаагүй ингээд яваад л байгаа. Ийм бас номтой. За тэгээ манай Болор Эрдэнэ оюут Солонгос улсад анх одоо хэдэн насандаа ирж байсан гэсэн үг? Би чинь анх 28 настай ирж байсан. 28 настай ирээд том хүүхэд нь бол хамт ирж байсан юм тий. Тий, манай том хүү чинь анх 4 настай ирж байсан. Шууд гэр бүлээр ирж байсан уу? Тэгсэн. Гэхдээ манай нөхөр нөгөө Японд байсан. Тийм, тэгээд Японоос наашаагаа ирчихсэн хөлний бэлтгэлээр анх ирээд. Тэгээд ирчээд одоо ахиад хоёр хүүхэд төрүүлсэн байж тээ тий. Тэгсэн. Тэгэл гурван хүүхдээ ингээд өсгөн хүмүүжүүлэхийн зэрэгцээ хажуугаар нь ингээд 15 жил сургуульдаа сураад анагаахаар Солонгос улсад анагаахаар сураад тэгээд ингээ магистр доктор ингээ хамгаалсан гэдэг бол маш их хүч чармайлт гарсан. Тэр нь бол үнэхээр бахархалтай байна. Энэ талаараа жоохон хуваалцахгүй юу? Одоо яаж ингэж ажил амьдралаа тэнцвэртэй авч явбаа? За тэгээд Солонгост бас хүмүүс гурван хүүтэй гэхээр солонгосчууд аймар гайхаад тий. Хөөх гурван хүүхэд яаж өсгөж байна гэд. Тэгээд манай монголчууд чинь ер нь аягүй хүчтэй шүү дээ. 3 байна уу, 4 байна уу, 5 байна уу тэгэл бүгдөөрөө ажиллаж амьдрангаа өсгөөл хичээл номоо хийгээл ажиллаал явж байна. Яг л бусад монголчуудынхаа нэгэн адил аль алиныг нь амжуулах гал хичээгээл явж байна даа. Намайг бас яг өдий зэрэгтэй бас яг Солонгост яг ингээ анагаахаараа 15 жил тасралтгүйгээр сураад ажиллаад явхад миний хань ижил бол надад маш их тийм түшиг тулгуур ёстой жинхэнэ нөгөө юмны эвийг нь олж эвээсийг нь тааруулна гэдэг шиг миний ёстой эвийг олсон. Тэгээ би сүүлийнхаа докторыг бараг энэ хүний төлөө л докторт сурж байгаа юм шиг юм болсон. Ёстой чи л намайг ор гэсэн. Би ер нь ормооргүй байна. Ёстой эний чинь боллоо гэд надаас бол ёстой янз бүрийн ааш гарсан. Тэгээд тэр болгоныг минь бас ингэж тэвчээд миний бүхий л тард бас ингээд ард минь бас байдаг. Тэгээд миний бас те муухай аашийг бас тэвчээд ингээд одоо сая ингээд Шанхай явахад хүртэл ингээд хөөрхөн дагаж явсан. Тэгээд тэр болгон дээр минь ингээд намайг ойлгодогт бас ингээд ханьдаа маш их баярладаг аа. Чи байхгүй бол би ингээд байж чадахгүй. Тэгээ манай нөхөр чинь жоохон хатуудуу юм шиг хэрнээ. Ингээ яг нөгөө буух буулт нь аягүй зөөлөн байдаг. Тэгээ намайг бас яг ингээд энэ хол замд оройтоод ирэхэд эсвэл туршилттай шөнө гэртээ шонохгүй байх тэр нэг бол профессоруудыг дагаад хагалгаанд орчихдог утсаа авахгүй те маш олон тэр зүйлүүд дээр ингээд ойлгоод байдагт нь үнэхээр их талархдаг шүү гэж бас хэлмээр байна бүр ойлчлаа. Талархлын найдас гарч шээ тий. Нээрээ тийм шүү, хань сайтай хүн ер нь тэгэл өөрийгөө хөгжүүлнэ, өөрийнхөө дуртай зүйлийг хийнэ. Тэгэл амьдрал ч гэсэн улам сайхан болно. Тэр гэр бүл тайван аз жаргалтай байдаг. Тэгэхээр сайн ан заяана гэдэг чинь хүний одоо амьдралын хамгийн чухал хэсэг юм даа. Тийм ээ. Харин тий. Тэгээд бас ингээ нөгөө ээж аав нар маань бас аягүй ээлжилж ирж хүүхдүүдийг маань харж өгдөг гэсэн. Тэгээд манай ээж тэгдэг байхгүй. Би одоо өчнөө. Таван хүүхэдтэй. Гэхдээ танай хүүхдүүдийг л хамгийн их харсан нь гэдэг. Тэгээ надад та нэг гараас гардаггүй нэг охин байдаг۔ Ингээд тэр том охин нь би айлын том эрнээ ээжийнхээ гараас гардаггүй. Тэгээд ээж маань бас ингээл яг намайг хэрэгтэй үед намайг төрөхөд тэгэл ээж маань хэрэг болох үед ингээл дандаа үргэлж бас ингээ хажууд минь байдаг. Тэгээ энэ гурван хүүг бас ингээд өсгөхөд миний ээж бас их надад их хувь нэмэр оруулсан. Тэгээд одоо болтол ээж маань миний бүхий л юман дээр хамт байдаг. Тэгээд ёстой нөгөө уурлахаараа тэгдэг. Чи өөрөө хувцас ч авч өмсөж үзээгүй юм байж ш гэдэг. Тэгээ намайг бас ингээд 40 гарцсан охиноо бас ингээд одоо болтол ингээд хүй хай гээд явдаг. Бас ээждээ их баярлалаа гэж бас хэлмээр байна. Тэгээд хадмууд маань бас маш сайн хүмүүс байдаг. Манай одоо бага хүүг дөнгөж 1 сартай байхад нь аваал 2 3 сар Монголд ингээл хараал яаж ийн ээж ийн гээл тэгэл миний гурван хүүг бас яг Монголд очиход нь бүх ингээл гоё Монгол ахуйгаа танилцуулаад хүй хай гээл бас нөгөө Монголд очих ёстой шалтгааныг нь аягүй сайн ойлгуулж өгдөг. Тэгэл одоо Монгол болонгуут 100 болонгуут ингээл нөгөө өвөө эмээ дээр очъё гээл аягүй их тэгдэг. Тэгээд бас бид хоёрыг ингээл хоёулаа бас яг хоёулаа бас ингээл доктор хүртэл сурна гэдэг чинь бас хэцүү штэ. Аягүй их олон жил сурж байгаа. Тэр болгон дээр маань бас ард талд байгаа ээжээ аав нар маань бас их тийм болдог. Бид хоёрыг одоо хүний нутагт байна гэд бид хоёроос алиуд хэдэн төгрөг эдэн төгрөг гэж авдаггүй те. Харин эсрэгээрээ ингээд юу хэрэгтэй байна, яах вэ юу гэд бас их тусалж дэмждэг. Хоёр талынхаа ээж аав ах дүүд нартаа маш их одоо баярладаг шүү. Тэгээд бас одоо миний ард талд байдаг манай дүү нар бол бас надад маш их тусалдаг. Яг намайг Монголд байдаг шиг маань бас ингэж одоо Монголд байгаа юм шигээр миний бүх юмыг ингэж үргэлжлүүлээд авч явдаг. Тийм бас дүү нар маань байна. Тэгэл Монгол талын маань ард талыг маш сайн одоо одоо гүйцэтгэдэг те. Тэгээ бас сайхан найз нар маань бас байна. Одоо болтол яг ингээл анагаахад ажиллаж амьдарч байгаа юм шигээр л ингээл байлгаж байдаг. Бүх зүйлүүд нэг аймар хариуцлагатай те. Бүх талын мэдээлэл зөвлөгөөг бас ингээд өгч байдаг найз нар маань, багш нар маань бас олон хүмүүсийн бас ингээд гоё дэмжлэгтэйгээр хүний нутагт, гүнийн газар бас ингээд Монгол орныхоо нэрийг бас ингээд өөрийнхөө чадлаар эзэмшсэн мэргэжлээрээ ингээд гаргахын төлөө ингээд хичээж явж байгаа нь миний одоо бас эрдэм ном заалгасан ачтай багш нарын маань бас гавьяа гэж бас их хардаг. Тэгээд нөгөө шавийн эрдэм багшаас гэдэг шүү дээ. Багш нар маань нөгөө эмч хүний ёс зүйтэй байх, нинжин сэтгэлтэй байх, тэгээ эмч хүн бас шинжлэх ухаанч байх зүйлийг одоо маш ихээр ойлгуулсан. Тэгээд миний одоо магистрийн багш профессор Мөнхцэцэг багш маань байна. Энэ хүн маань одоо намайг эрдэмт шамдах, судалгаа шинжилгээнд шамдах энэ арга барилыг бүр ингээ миний зүрхэнд суулгасан юм шиг. Тэгээд багшийгаа баярлж байгааг харахад сайхан байдаг. Тэгээд миний амжилтыг багш маань харахаараа аймар бахархаж байгаа тэр нөгөө надад өөрөө хэлэхгүй байгаа гэсэндээ тэр хүний нүднээс бас харагддаг. Тэгээ бас олон сайхан багш нар маань байдаг. Эрдэнэтуяа агш маань хүүхдийн гавьяат эмч Эрдэнэтуяа агш маань байна. Намайг одоо энэ хүүхдийн дотоод шүүрэл гэх энэ шинжлэх ухаанд дурлах тэр хамгийн аа үсгийг бол манай Эрдэнэтуяа агш маань тавьж өгсөн. Тэгээд би ямар ч байсан Монгол улсад хүүхдийн дотоод шүүрлээр явах ёстой юм байна гэдгийг бас ингэж багш маань бас биеэрээ өөрийнхөө ухаанаар бас ингэж ойлгуулж залж чиглүүлж өгсөн. А Баярхүү агш маань байна. Яг хүүхдийн эмч болоход бас ингээд нэлээн бас үнэтэй хувь нэмэр оруулж хүүхдийн анагаахын гол суурийг тавьж өгсөн энэ багш нар маань байна. Тэгээд олон сайхан багш нарынхаа дэмжлэгтэйгээр бас ингээд явж байгаадаа их талархдаг шүү гэж бас хэлмээр байна.